Я как не хоча я уста. Австрал ба. Яа, австралч дээ нэг. Амар юм байгаа мó? Австралд. Нарыг фанарч бол хожигчдээ болоо. Зүгээр сайхан чийл тоглоё. Дуунаас ядарлаас үлт. Өөх тасар гэдэг аа надад авч ирсэн бас. Им бах. Швед энтер гоёх уу? UK дотсон хүмүүс Австралиг гүйтдэг гэх юм л шүү дээ. UK уугасаа нэг. Яа би жоохон нөгөө нэг юм. Жоохон арьсан гөр ялгуулж байгаа юм ярих гэдэг л дээ. UK жоохон жоохон алтарха. Харууд ихтэй. Энтхгүй драйгүй их байдаг. Sorry. Солонгостай ялах гэж ирээд бас. Тэгэл гоё. Гарч мундаг ш. Тийм те, солонгос би яг тэгж бодсон ш. Солонгост яг зүгээр юм шоудаж моодаад гоё аялч маялаад те. Угаат тэнгихэд бол амар гоё газар гэж. Тэрнээс анги ажил хийгээд ингээд тэндээ байгаад байл нэг тийм гоё ш. Тэгэд хүрээлэн буу орчинд нь байгаа монголчууд нь тэр тийм бас нэг гоё хүмүүс биш ээ ер нь. Өөрөө та яллаг нэг зүггүй. Тиймэрхүү юм үздэггүй ш таха. Эй, шибай. Ай. Ах.
Яа, ямар ч ич байна. Ангил донд болсон л гэн дээ. Парк. Охото. Охот. Яг хо тухай тажгүйс. Ног байхтлаа. Тэнийх гоё байгаагүй. Одоо л амар гоё болсон гэж. Зайн хятад л өөрчм байна да. Москва яваагүй. Аа би жоохон ацгүй л энэ да. Ганц паж авсан чинь нэг юм. Зөвлөв юу хүрээд ирлээ. Энэ аа. Ороод ирлээ. Ах чөтгүүд энэ. Тандруудэр рэмпэйч мэмпэйч гэдэг хэ? Тэттэй залуу юм шүү. Би тоо юм аа ялцчихв. The ship. Өлөгтөө нөхсөнгүүг нь damage blockсэн гэ. За ингээ бүр тутуулсан. Энийг юунаас нэмэлт алчих юмсан.